За, менингококк халдвар нь бол ерөнхий хордлогын шинжээр илрээд тэгээд арьсан дээр өвөрмөц тууралт гардаг, нянгийн гаралтай амьсгалын замын одоо хурц халдварт өвчин юм аа. Энэ нь болохоор менингококк халдвараар өвдсөн хүмүүс юм уу? Эсвэл одоо хамар зарилгүүрийн үрэвсэлтэй хүмүүс, эсвэл одоо нян тээгчид бол халдварыг дамжуулдаг. Энэ халдвараар болохоор ихэвчлэн бол бага насны хүүхдүүд өвдөх боловч 5-аас доош насны хүүхдүүд бол ихэвчлэн өвддөг. Нууц хугацаа бол их богинотой, хэдэн цагаас одоо эхлээд одоо 20 хоног хүртэл үргэлжилж болно. Дундаж нууц хугацаа нь бол 6-аас 7 хоног байдаг. За, тэгээ менингококкийн халдвар авсан тохиолдолд бол ерөнхийдөө эхлээд өндөр халуурдаг. Тэгээд цочмог шалтгаан тодорхойгүйгээр 38-аас 41, 42 хүртэл өндөр халуурна. Хүүхэд ихэвчлэн хүүхэд өвддөг учраас хоол унд нь дургүй болно, дотор муухайрна, бөөлжинө. Хүүхэд эсвэл их унжгар номоо болдог. Эсвэл одоо бүр хэт их мэдрэмтгий болоод цочромтгой болно, тий, арьс нь цонхийж цаах. Энэ шинж тэмдгүүд бол давамгай илэрч байгаад тэгээд ерөнхийдөө бол 1-2 хоногийн дараагаас бол үндсэн одоо сунгамал шинж болох одоо цусархаг тууралтууд гардаг. Хүнд явцтай үед бол бүр 12 цагийн дотор бол цусархаг тууралтууд бол хөл гуяас эхэлж гарна. Нэн хүнд хэлбэрийн одоо өвчлөлттэй үед бол 4-6 цагийн дотор хөл гуй одоо нуруу цээж те нүүрээр бол цусархаг тууралтууд гарч одоо богино хугацаанд хүндэрч халдвар хордлогын шокоор одоо хүндэрдэг ийм аюултай өвчин юм аа. Ийм учраас хэрвээ одоо шалтгаан тодорхойгүй өндөр халууралтай бага насны хүүхэд байх юм бол одоо яаралтай одоо харьяа дүүргийнхээ хүүхдийн эмчид хандах юм уу, эсвэл өрх дүүрэгтээ бол яаралтай хандах ёстой. Ер нь бол харьяа дүүрэг одоо менингококк халдварын улирал явагдаж болж байгаатай холбогдуулан бас өрх дүүргийн эмч нар бас хүүхдээ үзэхдээ хянамгай байх ёстой, тий. Өндөр халууртай өөр шалтгаан тодорхойгүй халуурч байвал одоо бүтэн биеийн үзлэг хийх ёстой, тууралт ямар байгааг бас сайн анзаарч харах ёстой. Хэрвээ одоо буцаад дахин тууралт гардаг байвал нэн даруй одоо яаралтай эмнэлгийн байгууллагат хандна гэдгийг ард иргэддээ бас зөвлөх ёстой байгаа. Нэгэнт одоо менингококк халдвараар өвдсөн тохиолдолд бол эмнэлгийн байгууллагат хандна. Эмнэлэгт бол эмчилгээг заавал хийлгэнэ. Бүрэн эдгэрсний дараа бол халдвартын эмчийн хяналт, мэдрэлийн эмчийн хяналт, хүүхдийн эмчийн хяналтанд бол гаргадаг байгаа. Халдварын голомт одоо нэг гарцан голомтлоод өрхт гарцсан тохиолдолд бол ар гэрийнхнийг нь бол антибиотик эмчилгээгээр эмчлэх, одоо вакцинжуулах ажлыг бол халдварт өвчин судлалын үндэсний төв хийдэг..